Нуруу оншилгооны төвд цаг захиалах заавар. Та нуруу оншилгооны төвд цаг захиалахын тулд бүртгэлээ хийгээрэй. Та гар утаснаас нэвтрэх үедээ Нураа цэг мн вэб сайт руу орон баруун дээд буланд байрлах нэвтрэх товч дээр дарж, бүртгүүлэх товчийг даран хувийн мэдээллээ үнэн зөв бөглөсний дараа үргэлжлүүлэх товчийг дарна уу? Хэрвээ компьютероос нэвтрэх бол бүртгүүлэх товч дээр дарж шинэ бүртгэл үүсгэнэ үү? Утасны дугаар болон яралтай үед холбогдох дугаар мөн имэйл хаягийг бөглөснөөр таны бүртгүүлсэн имэйл хаягт баталгаажуулах код ирэх ба тус баталгаажуулах кодыг оруулан үргэлжлүүлэх товчийг дарна. Үүний дараа нэвтрэх нууц үгээ шинээр үүсгэн доод талбарт давтан оруулж үргэлжлүүлэх товчийг дарснаар таны бүртгэл амжилттай үүслээ. Бүртгэлээ үүсгэсний дараа таны профайл хэсэг харагдах ба хамгийн доод хэсэгт байрлах оншилгооны цаг захиалах товч дээр дарж цагаа захиална уу. Бүртгэл үүсгэхэд сонгосон хүйсээр эрэгтэй, эмэгтэй багцын сонголт хийхийг анхаарна уу? Хэрвээ та бүртгэл үүсгэхдээ эрэгтэй хүйсээр бүртгүүлсэн бол зөвхөн эрэгтэй багц сонгох боломжтой. Дэлгэц дээр цаг захиалгын календар гарч ирэх бөгөөд та боломжит сул цагуудаас сонголтоо хийж баталгаажуулах товчийг дарснаар таны сонгосон цаг гарч ирэх бөгөөд хэрвээ та буруу цаг сонгосон бол засах боломжтой. Үүний дараа үйлчилгээний нөхцөлтэй танилцан төлбөр төлөх товч дээр дарж гар утаснаас QPay ашиглан төлбөр төлөх тохиолдолд банкны аппликейшнээ сонгон төлөх боломжтой. Хэрэв компьютероос QPay ашиглан төлбөр төлөх үед QR кодыг уншуулан төлбөрөө төлнө үү? Үүний дараа та заавал төлсөн товчийг дарж төлбөрөө баталгаажуулаарай. Хэрэв та Хаан банкны картаар төлбөрөө төлөх бол картын дугаар болон бусад мэдээллийг бөглөн төлөх товчийг дарна уу? Ингэснээр дэлгэцэнд таны захиалга амжилттай бүртгэгдсэн мэдээлэл, захиалгын дугаар болон захиалсан цагийн мэдээлэл гарч ирэх ба доор байрлах гэрийн хаяг шинэчлэх хэсгийг бөглөн хаяг нэмэх товч дээр дарснаар таны хаяг амжилттай шинэчлэгдэнэ. Үүний дараа таны гар утас, имэйл хаягт таны захиалгын мэдээлэл болон үзлэгийн урьдчилан асуумж бөглөх холбоос очих бөгөөд энэхүү асуумжийг заавал бөглөх шаардлагатай. Хайртай хүмүүсийнхээ төлөө эрүүл мэндэд хөрөнгө оруулалт хийж биднийг сонгон үйлчлүүлсэнд баярлалаа. Эрүүл жаргалтай амьдралын үндэс урьдчилан сэргийлэх үзлэг.